хурал зохион байгуулсны гол ач холбогдол юм бол дэлхийн олон орны эрдэмтэн судлаачдыг одоо нэгэнд ор цуглуул сүүлийн хэдэн жил явуулсан эрдэм шинжилгээний судалгааны үр дүнгуудыг одоо хилэлцэх, санал бодлоо солилцох ийм гол ач холбогдолтой. За түүнээс гадна өнөөгийн энэ хурлаар олон улсын Чингис судлалын холбоо зохион байгуулагдсныг одоо зарлаж холбогдох удирдлагууд томилогдлоо. Тэгснээр одоо Чингис судлалыг дэлхийд дахинд одоо шинэ шатанд гаргах, эзэн Чингис хааныхаа үүд хэрэг намтрыг одоо дэлхийд дахин мөн дотоод гадаад сурталчлах, таниулах энэ ажлыг одоо өргөн хүрээтэй зохион байгуулалтаа явуул боломжтой болдоо гэж миний би үзэж байна. Гэвч цаашдаа бол бас Чингис хааны намтар түүхийг улам илүү наривчлан судлах, тодруулах, зарим асуудыг илүү баталгаажуулах ийм шаардлага бас байсаар байна. Тийм учраас энэ шинээр байгуулагдж байгаа олон улсын Чингис судлалын холбоо бол Чингис хааны талаарх энэ судалгааг өргөн хэмжээнд явуулахын зэрэгтэй, мөн шинээр энэ бий болсон судалгааны үр дүнгийг таниулах, Чингис хааны үйл ажиллагаа, алдар гавьяаг дотоод төлөвийг ба гадаадад сурталчлан дэлгэрүүлэх энэ үйл ажиллагааг хамтдаа явуулахар төлөвлөж байна.